Ингээд одоо хэлэлцээрийн хийж удаа дараа тал талаасаа санал бодлоо солилцож маш удаан хугацаанд ярилцсны үр дүнд Монгол Улсын Засгийн газарт Амихуй Майн Зэрэг Тинто компани 34% Монголын төрд үн төлбөргүй шилжүүлэх ийм одоо зарчмын тогтолцоонд хүрч чадсан. Тэгэхээр би бол ажлын хэсэг бол нэгдүгээр 34% одоо Монголын төрд авах хуулийн заалтыг биелүүллээ. Хоёрдугаарт энэ 34% бол үн төлбөргүйгээр Монголын талд одоо шилжүүлэх тогтолцоонд хүрч чадлаа гэдгийг би бол дэмжиж сайшааж байгаа юм. Төсөл өөрөө өөрийнхөө хөрөнгийг нөхнө, үйлдвэр өөрөө өөрийнхөө хөрөнгийг нөхнө. Хэрэг дээрээ Монгол улсын төрд ямар нэгэн одоо үрийн дарамт үзүүлэхгүйгээр одоо асуудлыг шийдвэрлэж чадлаа гэж бид ингэж үзэж байгаа. За улсад бол хамгийн багаар тооцоход 2010-аас 2055 онд 15.5 тэрбум Америк доллартай тэнцэх хэмжээний ийм орлого оруулсан гэж одоо тооцож байгаа. Тэгэхээр хамгийн багаар тооцсон гэдэг чинь 1 тонн зэсийн үнийг 2425 Америк долларын ботход тэр шүү дээ. Хамгийн багаар тооцоод. %36 худалдснаас орж ирэх мөнгийг Монгол улсын хөгжлийн санд төвлөрүүлж бид Монголын нийгмийн одоо тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэн гэж тооцож байгаа. Хоёр талаас энержи ресурс компани нөгөө талаас одоо засгийн газрын ажлын хэсэг ажиллаад 86.14 гэдэг одоо хувь дээр тохирлоо. Энэ бол 7734% тэнцэх хэмжээний ногдлын ашиг 4-5 жилийн 8 2-р тав энэ компани юу гэж амжилт авчихгүй 5 жилийн одоо татварыг бол асар их байх юм аа. Өнөөдрийн төлөөлөх 65 ингээд 2 жилийн дараа гэхдээ үсгээр хөтлөж ийм зарчим барьж байгаа. За баярлалаа, миний хийх гэсэн мэдээлэл боллоо.